Юуны түрүүнд та бүхэндээ багц мэдээлэл өгөх зорилгоор за Монголын платформ буюу Mapz гэмээний гишүүн залуусын намрын уулзалтаас бэлдсэн мэдээллийг үзэж та бүхэнд одоо хүргэе. Монголын автоформын за гишүүн гүмбэлэг за наа баяр та уулзч байна. Та баярын өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Монголын автоформ хэзээ байгуулагдсан бэ? Монголын автоформ нь одоо бас 6 жилийн өмнө анх үүсэн байгуулагдсан. Монголын автоформын зорилго нь юу вэ? Ямар зорилго? Монголын автоформын зорилго нь бид автомашин сонирхогч залуучуудад зориулсан одоо хооронд зөвлөгөө мэдээлэл хуваалцах зорилготой. Жий энэ дэс туршилт солилцох. Бас автомашин сонирхогчдод зориулж залуучуудад зориулсан юм шиг байна. Намрын уулзалтыг хэд дэх удаа зохион байгуулж байгаа вэ? За манай намрын уулзалт бол одоо 2-3 удаа зохион байгуулагдаж байна. Ер нь бид нар жилийн 4 уулзалтыг удаа ямар ч байсан уулзч залуучуудтайгаа сандуудлаа солилцох. Тэгээд мэдлэг туршлага хуваалцах ийм арга хэмжээ зохион байгуулалт. Энэ бол байнга тогтмол болдгийг олон уулзалтуудын нэг нэ. Тэгэхээр энэ удаагийн намрын уулзалтын одоо хөтөлбөр ямар хөтөлбөр байгаа? Энэ өдрийн намрын уулзалт нь өдөр маш олон юм төлөвлөсөн бүгдийг намжуулах хэрэгэл зорж байна. Өнөөдөр хамгийн онцлог юм нь бол гибрид технологи ялангуяа Prius, Harrier гэдэг зүйлүүд гарч байгаа. Гибрид автомашинуудыг хэрхэн оншлох, хэрхэн одоо зөв арчлах, хэрхэн унж хэрэглэх талаар бол туршлага солилцсон. Зарим машинууд дээр оншлогын зөвлөгөө өгнө. Тэгээд яг хөө ерөөхдөө бас зарим нэг тест драйв ч гэсэн явж болох юм гэж бодож байна. Монголын автоформ гишүүн рейсийг үл яаж хийсэх вэ? Маш их гишүүнч нээлттэй л дээ. Монголын автоформ руу орол өөрөө гэрэлгчээ хэрэглэгчээ үсгэл тэр гишүүн болчихно. Тэгээ ямар нэг төлбөр хураамж ч юм уу тийм бол байдгүй. Одоогөр юу н хичнээн гишүүнтэй байгаа? За ер нь идэвхтэй оролцдог бол 100-200 гот гишүүн бие нийтдээ бол бид нар 400-500 хүнтэй гэж өөрсдөө ойлгож байгаа. Маш олон хүнтэй би бас бүртгэлгүй бидрийн үйл ажиллагааг бол анхаарч сонирхож уншдаг, судалдаг бидрийг байнга ажиглаж үүдэг бол маш олон тоонд хүн байдаг гэж бид мэдж байгаа. Монголын автоформд одоо гишүүнчлэр эсэхэд ач холбогдлын юм бай. Захир автомашин сонирхож залуучууд бол одоо мэддэг шинэ одоо тухайн мэдхгүй машин ч юм уу тийм шинэ машин ч сонирхож байгаа. Шинэ технологиор мэдээлэл аягүй цаг одоо богиносон авах боломжтой. Тэгээ бас бус мэдээллийг хуваалцах боломжтой. Гол нэг онлайнаар харьцаа явуулдаг болохоор айгүй тийм амарлтай би энэ тага. Одоо юунаас гадаад орнуудаас манайд пост хийдэг нийтлэлчдэг хүмүүсүүд байна. Монголчууд гадаад байгаа тий. Одоо энд цугларсан байгаа машинуудыг харахад дандаа спорт машинууд байна л та. Тэгэхээр дандаа спорт машин байх хэрэгтэй юм уу? Эсвэл одоо энгийн машин бас орох боломж байдаг юм уу? Монголын автоформ нь ямар нэгэн спорт машин ч юм уу, драг драйвин тип клуб биш болохоор ямар ч төрлийн автомашин тоонч залууч нээлттэй л тий хэрэглэж. Одоо энд бол одоо Prius байна. Тэгээ марк Chase Forest хачир өгдөрс юм шиг бүх төрлийн машин байна л даа. Монголын автоформ буюу Монгол Prius автомашиныг хэрэглэдэг хүн цөөнгүй болсон байх. Prius автомашиныг цахилгаан мотортой учраас за үүл их хэмзэг өгдөг гэж ярьцаадаг. За Prius автомашин хэрэглэдэг хэн бүхэн анхаарлаа нааша андуулно. Prius автомашины талаар маш олон мэдээлэл байгаа учраас чухал гэснийн тоомд өрөхөр бэлдлээ. Тэгээ онцлуулахтаа бол ерөөсөө гол хэлэх юм чи угаасаа компьютер онцлог байгаа. Компьютер онцлогоор орно тэдний юугаар сканерын багажаар нь гол гарч идэг юм бидний хүлээгээд байгаа юм юу гэхээр тэр хойногоо том батарей ширхэн ширхээрээ болт нарч чинь бүр. За
зарим тетэн вольт тетэн вольт гэдэг. За яг тэр үед нь угаасаа тэр мэдж байгаа хүмүүс нь өөрснөө сайн шалгаж чадж байгаа хүмүүс бол одоо миний очдог тэр газар бол хүмүүс мэддэг те. Шууд ачаал нөгөө бас тоорн зинж чад хаалцдаг. Тэгэхээр нэгсэндээ батарейны вольтнууд нь ундаг байхгүй юу? А тийм гоо тэдээс одоо аюудын 13-аас одоо хит хүртэл унжин те. За хамгийн зөвшөөрөгдсөн хэмжээний гайгүй уналт гэж үзэх юм бол зөвхөн миний тооцоолж оцсоор бол ингээ үед 13.8 байдаг. Нэг батарейны үед 11 фрусийн. А тэгээд тэр нь унаад 11-ээс доош орохгүй байх хэвээр. Унлаа гэд. А ерөнхийдөө унаад 11-ээс доош ороод 8-8 хүртэл ордог. Зарим батарей бүр шууд таг болтор. 0 дэг байхгүй. А тийм батарейтай бол тэгээд тэр батарей нурчлаа гэж 11-ээс доош орохгүй байл тэр сайн. 11-ээс доош орохгүй бол угаасаа тийм ачаал төхөд нэг асуудал үүсэхгүй гэсэн. Машин доголдохгүй, энэ тийм гэрэлмэл асахгүй, анивчихгүй. Тэ? Өксүр мөксүр гахаад зүгээр шууд чөлөөтэй гараа авчна. Яг шалах зүйл дээр бол тэр байна. Усны помп гэдэг байгаа 4 оноос өмнөх пруусуудын усны помп цахилгаан мотор шатдаг ийм асуудал байгаа. Энэ асуудал дээр бол пруустэй хүн болгон шууд анхаарлаа хандуулж ах хэрэгтэй. Бараг л өглөө босоод машин асаагаад шууд байнга тэрийг шалгаж ах хэрэгтэй. Машин асаагаад шалгах юм гэвэл ерөөсөө одоо тэрийг шууд харна. Капотаас хүн яг гол хэсэг дээр нэг тийм захиг нь ягаан шингэнтэй ягаан шингэнтэй жижиг банк байгаа. Тэр дотор ингээ усан хонь урдаасаа хойшлуулга ингээ сэлж явах хэрэгтэй. Гүүгээд ингээ булаг шиг урсч идэх гэсэн үг байхгүй юу? А харин ингээ тогтмол нуур шиг байж байгаа юм бол тэр помпчин шатчихжээ гэсэн үг. А помпчин шатаад удаа явах юм бол нэгэн цахилгаан мотороо хөргөж чадахгүй болоод цахилгаан моторууд нь шатна. Моторууд ч яг уу цахилгаан моторны схем шатна. Схем нь ягаан шатчихдаг гэсэн чинь их биений хана гол халдаг төмөртөө төмөрн дээр схемээ нэгэн доо суурдуулсан. А тэгээд схемний өөрийнх нь халтыг бас тэрнийг бас сарниулж ахсан юм л хоёр тал руугаа. А тэгсэн чинь тэрнээр сөрлөлдсөн тэгсэн чинь цахилгаан мотор нь ажиллахаа цахилгаан помп нь ажиллахаа болцсон. Нөгөө нэг ихнийхээ төмөд хөргөж чадахгүй болоод ирэнгууд нөгөө нэг төмөр чинь өөрөө дээшгээ буцаж халаад тэгээд платуудаа шатаад юм лээ. А тэр платууд нь шатчихвал тэгээд уган талаар дарамт сольж болох байх. Гэхдээ Монгол тэгээд сольдгоо шууд цахилгаан мотор өндөр чигээр сольдог. А цахилгаан мотор бол 10 11 фрусийн хойролцоо нэг 400-аас 600 мянган төгрөгийн хооронд байна. Хуучин бол нэг 2 жилийн өмнө сая төгрөл гэдэг үсэн шүү. А 20 бүрүүсийг бол одоогор сая төгрөгтэй байгаа. 800 саяын хооронд байгаа. А батарейнууд бол 10 бүрүүсийг бол одоо хямдхан болцсон. Нэг нь 18,000, 17,000. За зарим газар бүр 15-аар зарж ийлээ. Тэгээ хон 10 бүрүүс бол 42 шиг батарейтай. Нэг юм жижиг улаан батарей байгаа. Тийм батарей 42 шигтэй 11-ийн голтой босоо автга батарей байгаа. Тэр нь бол 38 шигтэй тийм босоо автга батарей. Үнэн нэг ширхэг нь ойролцоогоор 25,000-аас нэлээ хилбэлцэлтэйгээр жоохон үйл төхөөрөөр үн өсчдгийг 40,000 болж өсдгийг. За 20-ийн батарейг сайн мэдгэв. Би бол адилхан байдаг гэж бодож байгаа. 11-тэй батарейны хэлбэр болт нь адилхан байдаг гэж бодож байгаа. Тоо нэг юм шиг санагдсан. Олон байх юм шиг. Нэг хүмүүс нэг юм байгаа гэдэг нь нөө нэг цахилгаан помп хэвдрээ шүү дээ. Гадуур энэ нөө засруудаар байгаа помпнуудыг авч тавьдаг. Юу гэхэл тэнд нь 10 пруусын нэг помп байгаа. Шатдаг уу, өдөрдөг үү гэдэг нэртэй помп. Тэр нь 450,000. Биш ээ, юу лээ, тэр нь 600,000. Гадсан помп шүү дээ. Тэгээд бас нэг өөрийнх нь шинэ помп гэж байгаа. Адилхан хэвдрдэг нь л дээ. Тэр нь 400,000. Аны хожаа помп байгаа зөө. Тэндтэй 30 пруусын помп юм аа. Яг загвар нь бол хужаа помп байгаа. Хужаа помп нь 250,000 гэжсэн. За энэ помпуудыг авч ашигладаг. А харин миний зөвлөдөг помп гэвэл зөвөр eBay-с ч юм уу ороод танаар хайхлаар гараад ирнэ. Хэлээ да $120, $180 байл уу лээ. А $89 гэж. Бага. Тэрийг ингээд чаддаг мэддэг хүнээр нь те. Тэврийнхэн зардлын нөгөөд ацруулчих. Тэр помпууд тээр яадаг гэхээр сайжруулсан помп. Яг одоогийн нөгөө баян шатчихад байдаг помпны чинь хажууд бол сайжруулад тийм амархан шатдаг болцсон гэсэн үг. Өөрөө шатчихдаггүй л гэсэн үг байхгүй юу? Тийм болгоцсон помп. Тэгээд би мэддэг одоо аавын машин тэгээд миний хуучин машин хойлоо помп шатцсан. Шатчихсан. Нэгэнд нь би бол тэндээс помп авч цахаад тавиад
хийцэн байгаа. А нөгөөх нь одоо помп шатцсан чигээрэл байж байгаа. Тэгэхээр тэр ундаг болохоор тэгээд би солихгүй байгаа байхгүй. Тэрэндээ би та нар дээр харсан бол би бичлэг хийгээд тавьсан байгаа. Тэр помп шатцсан. Энэ дээр брусэн дээр. Тэгээд яг нөгөө сэлэхгүй байгаас тэ харсан бол яг нэг яг эхлээд нь түлхэхэд сэлэхгүй байжгаад дараа нь тэр нөгөө помп нь ерөөхдөө шатхаар нөгөө 2-3 янзаар шатаад байдаг тал бий л дээ. Тэгээд тэр яадаг гэхэлээ гацсан шатдаг. За яг цахилгааны үднээс яриад үзвэл дотроо 3 оромогтой байгаа үндсэн. Тэгэд 3 оромны нэг нь юм уу нэг нь шатчихдаг байхгүй юу? Яг ихэд тэнгууд 2 оромгороо нөгөө нэг гол маань ирэхгүй. Тэгээд нэгсэндээ хөдөлгөөний гацлт гэж үзээ. Тэрийг бол нөгөө нэг гацсан шатлт гэдэг хүмүүс яриад байдсан юм лээ. Тэгээд тэргээр үүсдэг яг тэр одоо тэр шатцсан байгаа помп л яг 1 оромыг шатцсан тийм байна. Тэгээд яг тэр ажилтдаг гэхэлээ тоншчингууд ажилтдаг байхгүй юу? Нэгэнтээ мотор ингэж эргүүлчингууд ажиллаад хэчдэг ч тийм батарей мотор мотор гэдэг. Эргүүлчингууд тэр шиг тэгээд тоншингууд ажиллаханд орчдог байхгүй. Тэгээд сэлэлт нь яг өмнөшөө байж чадахгүй ч гэсэн мэдээж сэлж байгаа болохоор нэг юм хөргөөд байж болоод байдаг байхгүй. За тийм байх помпон дээр 5 оны 12 сараас өмнөх прусууд нэгэнтээ 20 прус яг голд нэг завсарлаад ондоо болсон байгаа ш тэлбэрнэ. Гэрлэн жоохон ондоо болж болоо тий. Салам болооны юм ондоо болсон, өнгөлгөө ондоо болсон. Яг тэр завсар тэрнээс өмнөх прусуудын тийм помпны алдаатай. 10 брус нь тэгтээ тэр намахгүй шүү. 11 20 брус яндаа. А тэрнээс хоошхоо бруснууд бол засагдцсан. Ерөөсө тэр флатин ч гэсэн нөгөө цахилгаан моторны флатик ч гэсэн их бинээс нь дусна байдаг болсон. А помпон ч гэсэн одоо нөгөө миний хутлаа даваа тавьсан гэдэг сайжруулсан помпыг хийдэг болсон. Шууд. Цахилгаан моторыг шатааж болохгүй. Цахилгаан моторыг шатахаас өмнө та нарт амар их анхаарал өгөн. Халлаа өөрөх нь яг тийм operation temperature-д хүрлээ. Урдын дэлсэн дээр чинь томоостом гуруулж гарч ирэл заавар заачна. Ярээс өөдөөс чинь тэгэл машин чинь хурц мөч муутай болоод өөрөө нам болоод очив. Ярээс трийг ингээд олон дахин гүйс ингээд зундаа зуны цагтаа гоо халуун цагт олон дахин гаргаад машин аунтраагаар аккумулятороо салгаж залгаа тэгэл яваад идэв юм лээ. Тэгэж болохгүй. Тийм бол тэгэл сай 500-аар нь тэгэл үрээд алга болно гэсэн. Тэрнээс юм помпоос олчих. Тосч гисэн одоо энгийн машин шиг л тосъё. Өвөлдөө одоо 5W өдөрчч байд юм уу 10W өдөрчч хийж болно. Зундаа 10-15 та тосыг хийж болно. Зүгээр яг л адилхан тос юм. Синтетик тос.